гишүүний хариуцлага гэдэг. Та жоохон микрофонд ойрхон ярих хүн сонсогдохгүй. За дөрөвдүгээр бүлэг цэцэн гишүүний хариуцлага 19-р зүйл зүйл болохоор зэрэг цэцэн гишүүний баримтлах зам хүлээх хөрөг хориглох хязгаарлах зүйл гэдэг. Тэгэд энэ зүйлийг бүхэлд нь үзэх юм бол яг энэ цэцэн гишүүний хариуцлагатай холбоотой юм. Одоо төдийлөн тусгагдаагүй байна гэж би хэлэх гээд байгаа юм. За яагаад гэвэл бид одоо нэг сайн үндэслэл гаргаж авсан шүү дээ. Тэр нь бол ер нь шатны гişгүүрийг дээрээс нь шүрднэ. Шатны гişгүүрийг дороос нь шүрдээд хэзээ цэвэрлэгдэв вэ? Тийм учраас бол бид их хурлын гişгүүний ёс зүйн дүрм энэ хуулийг баталж авнаа гэд. Энэ 20 оныос хойш одоо 4 жилийн хугацаанд бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа манай их хурл энэ ковид дайны за одоо бусад энэ хүндрэлтэй үед бол одоо бүгдээрээ л зүтгэж ингэж ажиллалаа шүү дээ. Тэгээд энэ дотроо бол энэ их хурлын гишүүний ёс зүйн дүрм энэ хууль буюу яг өөрөө өрсөндөө одоо хэмжээ тогтоосон энэ шийдвэр гаргаж чадсан нь бол бусад улс орны парламент ч гэсэн жишээ болохоор ийм одоо гаднаас ирсэн улсуучуудыг магтаж хэлж байгаа шүү дээ. Ийм зүйлийг хийсэн. Тэгэхэр зэрэг үргэлжлүүлүүлээд бид нар төрийн албаны ёс зүйн хуулийг санаачлаад ингээд их хурлаар бас батлуулаад төрийн албаны зөвлөлийн дэргэд ёс зүйн одоо том хороо байгуулагдаад ингээд ажиллаж байгаа. Тэгэхэр би юу хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг эн чинь бид нар дээдшүүх одоо ёс зүйн хороотой. Тэ мэ? Одоо энэ цэц маань болохоор зэрэг одоо энэ хариуцлага гээд ингээд дөрөвдүгээр үлэгт цэцэн гишүүний хариуцлага гэдэг тавьсан боловч яг энэ талаараа би зүйл олж үзэхгүй л байгаа даа л да. Яг одоо том төрийн албаны ёс зүйн тухай дүрмийнхээ дагуу тэр ёс зүйн том хороо бол дүгнэлт гаргана. Бүгд л энд хамаарагдана. Гэхдээ энийг одоо илүү хариуцлагуулах чиглэлээс нь ямар зүйл тохон. За одоо энэ 19-ийн 1-д цэцэн гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ хууль дээдлэг төвийг хараат ус бодтой үндсэлтэй хандах ашигласан тохиолын зөрчлөөс ангилж байх зарчмын чанд баримтлал гэж байгаа юм. Яг энэгээр одоо хязгаарлалж байна уу? Энэ дээр нэг жаахан тодорхойлог авахгүй бол болохгүй байна гэсэн ийм санааг л би хэлээд асуух гээд байгаа юм л да. Гэхдээ яг зүгээр одоо янз бүрийн зүйлээр хүнийг хараар бодож болж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ тухаас яриаг. Энэ ашигласан тохиолын зөрчил ямар нэгэн нөлөөлөлөөс ангилж байх талаас нь одоо хариуцлагын чангатгсан энэ зохицуулт байна уу гэж. Одоо бүр санаа амралсан байж тээ. Одоо миний утсан жишээлх юм бол хин нэгэн дурын хүн элдвэр дайрсан гүтгсэн доромжилсан мессеж бичээд тэрэгэ скриншот хийгээд тэгээд одоо баа аваргын утсанд ийм мессеж хийжээ гэж. Гэхдээ тэр нь хүний санаанд ормооргүй. Одоо Монгол хүний үзэл ухамсарт бол байж болохооргүй. Одоо бүр турж өгсөн хүний удам гэж байгаа намайг. Бадманын бүгийн хуу батэр гэж. Ингээд одоо тэр баян болон блогтаа одоо тайван ойрс гэдэг чи одоо юу гэж байна? Шууд хүүлж байгаа юм уу яаж вэ? Тэгээ энэ метийн зүйлийг бичээд ингээд одоо явдаг. Энэ одоо сошиал энэ харилцаа байдал ч одоо ер нь одоо хүний хүмүүнлэг ясноос бүр хитэрсэн иймэрхүү байдалтай юм. Гэхдээ ийм метийн зүйлийг бол хэлээгүй шүү. Энэ ашиг сонирхолтой илт холбоотой элдвийн тийм үү? Хулгай, худал, авилгал ашиг сонирхолтой холбоотой ийм юм дээр л энэ төрийн албан нийтийн албанд ажиллаж байгаа хүмүүсд бол хариуцлага чанга байх ёстой гэдэг л ийм хатуу зарчимтай л байгаа. За, мөргөлгш хариуллаа. За, баярлалаа. Энэ 92 оны үндсэн хуулийн цэцэн тухай хуулийн 52 дээр ийм л залт байсан байхгүй. Цэцэн гишүүн гэмт хэрэг үүснийг шүүх тогтоосон бол түүнийг цэцэн гишүүнээс эвгүүлэн татна гэв. Гэмт хэрэг үүссэн бол одоо бол хууль зөрчил. Хууль дотроо төрийн албаны тухай авилгалын хэсэг ашиг сонирхлын зөрчлийн тухай хууль одоо сая миний нөгөө таны сая иш татсан бүх хууль ч орж байгаа байхгүй. Тэгэхээр хариуцлага нь бол хамаагүй эгүүлэн татах үндэслэл нь бол хамаагүй өргөмж байна. Хариуцлага нь бол өөр болж байна. Нэмэгдэж байна гэж ойлгох хэрэгтэй. За, ёс зүйтэй холбоотой та асуудал бол энэ төрийн өндөр албан тушаалтнуудын ёс зүйн шаардлага цэцэн гишүүдэд нэг л адил үйлчилжлээ. Төрийн албаны тухай хуулиараа, ашиг сонирхол зөрчлийн тухай хуулиараа, төрийн албаны ёс зүйн тухай хуулиараа, тэгээ төрийн албаны дэргэдэх ёс зүйн хороо энэ асуудлыг шийдэл явуул. Зүгээр хилцгсгээ шийдээд хэдүүлээ цаашаа энэ асуудлыг өргөжлүүлээд банк хороод дээр ярихдаа магадгүй батардны гишүүн энэ
цэц өөрөө дэрэгдээ ёс зүйн хороотой байхыг хуульчилж өгч болж байгаа юм. Тэ мэ? Хуульчилчлаад ийм ийм зарчмаар та нар ёс зүйн хороогоо байгуулад ингээд ажиллаа шүү гэж шаардлага тавьж ажиллаж болно. Аа ер нь энэ нөгөө нэг маш тавчхан хэлэхэд улсын их хурлын гишүүд дээд шүүхийн шүүгчнэр тавигдж байгаа хуулийн ёс зүйн сахилах хариуцлагын бүх шаардлагууд цэцэн гишүүдэд адилхан үйлчилнэ. Тэгжэл одоо бид нар энэ хуулийг ойлгож томьёолж байгаа. А тэгж ойлгохдохгүй дутуу байгаа бол нэмж ойлгодруулахад бол асуудал байхгүй. Бүгд хүлэн зөвшөөрнө. За одоо Даштандгийн Ганбат гишүүд асуултаа асуув.